За бүгдээ хамтдаа эзний үгээс сурцгаая. Тэгээд энэ сэдвэр өнгөрсөн жилүүдэд олон удаа бас ярьжсэн боловч бас энэ цаг үед бүр илүү ихээр бид нар бас нухацтай сонсоод дахин нэг удаа бас бодож үзээд тэгээд өөрсдөө бас хувийн бурхантай харилцах хувийн харилцаан дээр илүү бас ахиц төвшил гарах нь зөв юм болоо гэж бодоод энэ сэдвэр дахиад ярьж байна. Тэгээд та бүхэн итгэлээр тэгээд сүсэглэлээр хүлээж аваарай гэж хүсэж байна. За Библи бол Бурханы амьд үг. Амьд Бурханы амьд үг. Тэгвэл Есүст итгэгч бидний амьдралын үндэс бол Библи гэдэг Бурханы үг байгаа. За Библи гэдэг бол ном гэсэн утгатай. Гэхдээ Библос гэдэг одоо грек үгээр одоо хэлэгддэг. Тэгээ энэ үг нь бидний одоо амьдралын тэргүүн эрх мэдэл болж гэдэг. За энэ ном одоо Бурханы амьсгалснаар бичигдсэн гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл түүний хүчээр бичигдсэн гэсэн. Түүний одоо өөрийн оршихугаас энэ тэр агуу хүчрэхэг хязгааргүй тэр оршихугаас түүний хүч чадлаар түүний амьсгалаар бичигдсэн учраас биднийг одоо энэ амьдралд төв зүв болгоход тустай юм аа. Тэгээ Библиэс өөр ямар ч сайн номтой нөхөрлөөч гэсэн бидний бүрэн мөнхөд өөрчилж чадахгүй байна. Тиймээс Библи амьд үг учраас бидний хувьд энэ дэлхийн хамгийн дотны ан чигээ харилцаатай байх хэрэгтэй юм аа. Ягдгүй л Библи биднийг одоо бурхантай танилцуулагч, түүнийг одоо мэдүүлэгч тэр нэгэн юм аа гэж. За тэгвэл Есүс Христийн дэлхийд байхдаа нэгэн эмэгтэй одоо бусдын гарт амь өргөдөгчээс нэгэн эмэгтэй амийг аварсны дараагаар тэгээд тэр энэ үгийг хэлсэн байдаг Иохны 8:12 дээр би бод ертөнцийн гэрэл мөн намайг дагдаг хүн харанхуй дотор явахгүй харин амийн гэрэлтэй боллоо гэж. Тэгвэл Бурхныг үг бол Есүс Христ гэж одоо Библиэлд хэлсэн байна. Есүс Христ бол үг юм а гэж. За тэгвэл үг болсон тэр Есүс Христ өөрөөгөө би энэ одоо ертөнцийн гэрлээ намайг дагдаг нэгэн харанхуй дотор явахгүй харин мөнх амийн гэрэлтэй болно гэж хэлсэн бол Бурхны үгийг бид нар сонсох ба унших түүгээр амьдрснараа бидний амьдрал гэрэл гээтэй болно гэсэн утгатай. Матай 7 дугаар бүлгийн 24-өөс 27 дээр Есүс тийм эдгээр үгсийг минь сонсоод үүний дагуу үлдэгч бүр хадан дээр байшингаа барьсан ухаалаг эртээ зүрлэгднэ. Бороо асгаж, үер буун, салхи салхилж, байшинг нүдсэн боловч нурсангүй. Учир нь байшин хадан дээр суурлагдсан байв. Эдгээр үгсийг минь сонсоод үүний дагуу эс үлдэгч нь элсэн дээр байшингаа барьсан мунхаг эртээ зүрлэгднэ. Бороо асгаж, үер буун, салхи салхилж, байшинг нүдсэнд тэр нь нурав. Эвдрэл нь асар их байлаа. Бурхны үгийг сонсоод эсвэл уншаад авахгүй бол элсэн дээр байшин барьсан хүнтэй адил бэрхшээл ирэхэд энэ нь хэврэг учраас норж унана. Үгийг уншаад эсвэл сонсоод дагвал хадан дээр байшингаа барьсан мэт бат бэх амьдралтай байх болно гэсэн санааг бид нар энэчнээс харж байгаа. Тэгвэл Бурхны үг ямар зорилгоор бичигдсэн юм болоо? Яагаад бичигдсэн юм бол? Бид нар Эфес номын 4-р бүлэг дээрээс харах юм бол Бурхны хүүхдүүдийг өөрчилж төгс болгох одоо Бурхны одоо хаанчлалын төлөө үйлсэ төгс болгох болон түүнд бэлтгэхэд зориулагдаж Бурхны үг өгсөн бол Эфес 6-р бүлэг дээр Бурхны хүүхдүүд Библийг сатаны эсрэг ерөвсөн одоо сүнслэг хуйг дуулга болгон хэрглэж болно гэж. Зэвсэг болгох. Гартаа барьж байгаа элдэн нь бол тэр Бурхны үг юм а гэж хэлсэн бол 2-р Тимот номон дээр Паул одоо Тимот гэж залуу удирдагчид хандаж зөвлөгөө бичиж явуулахдаа бидний амьдралыг одоо төвшөдгөөж, урамшуулж, зоригжуулах зорилгоор эзний үг өгсөн болохыг бид нар тэндээс харж байна. Тэгвэл Матай номон дээр 16-гийн 16 бүлэг дээрээс харах юм бол Бурхан Библиэр өөрийгөө хинбэ гэдгийг илэрхийлж байдаг. Бурхан бол одоо Библи бол Бурхан өөрийгөө илэрхийлдэг хамгийн том сувг юм аа. Тэгээ Библиэс
бидний итгэлийг цогцлон гэж өсгөж өгдөг тийм чанарыг бид нар Библиэс олж харна. Библи өөрөө амьд учраас. Бид нар Ром номын 10 дугаар бүлэг дээрс харуул Бурханы үг биднийг үнэхээр итгэлтэй хүн болгож байгаа тухай ярьж байгаа. Тэгээ Библи бидний сүнсний хоол учраас бидний сүнсийг сүнсэнд хэрэгтэй зүйлийг өгч бидний хооллож өсгөж байдаг учраас Бурханы үг бидэнд бичигдсэн гэсэн утгатай. Тэгвэл Библийг уншиж түүнтэй нөхөрлөөг үгээс болж бидний амьдралд ямар сөрөг үүрэг дагаврууд гардаг вэ? За, итгэл алдарна. Одоо нөгөө итгэлгүй бол Бурхан таалагдахгүй гэдэгтэй адилхан Бурханы хаанчлалын бүхий л одоо зүйлсүүд итгэл гэдэг нэг зүйлээр ажилладаг. Машин бензингүй бол ажиллахгүй, машин бас батарей цэнэггүй бол одоо асахгүй. Тэгээд цахилгаан хэрэгслүүд нь бүгдээрээ ажиллахгүй. За одоо машин дугуугүй бол явж чадахгүй, дугуй бас хийгүй бол явж чадахгүй. Тэгээд машин бас залуургүй бол зөвхөн одоо чигээрээ яв. Машинд бас араа гэж юм хэрэгтэй. Хэрэг хурдтай явах уу? Тэгээ одоо хүн дараагаар явах уу? Хөнгөө араагаар явах. Бүх зүйл нэг юм өдөрлөхийг сануулж яадаг. Яг энэ шиг итгэл гэж энэ зүйл бол бидний одоо Бурхантай харилцаанд тэр өнөөдрөөс Бурханы хаанчлалын одоо үйлчлэлд ч тэр өнөөдөр хувийн амьдралд ч тэр Бурхан бидэнд өгсөн энэ одоо амьдралд ч тэр бид нар үнэхээр итгэл гэж зүйл бидэнд маш чухал хэрэгтэй байдаг. Тэгвэл Бурханы үгийг уншиж нөхөрлөг өсөл болж бид нар итгэлээр аягүй амархан ундаг болчихдог. За тэгвэл анхны хүмүүс Бурханы үгийг дагаагүйгээс болж гэмд унсан гэдгийг та бүхэн санаж байгаа. Тэгвэл одоо хүртэл энэ нь бидэнд бас нөлөөлдөг юм шүү гэдгийг бид нар бас бодох хэрэгтэй. Тэр хүмүүс тэрлэн багаас гэж бодож болохгүй өнөөдөр биднэрд бүр тэр тусмаа Бурханы үг илүү ихээр агаар уснаас ч илүү хэрэгтэй гэж бид нар санаж явахд ерөөсөө илүүдэг. Тэгэхээр Бурхан бидэнд өөрөөс нь хөндөрхөөс сэргийлж эттэй үгээ өгсөн байгаа. Хөндөрхөөс сэргийлж үгээ өгсөн ба. Одоо миний бас дотны анд нөхд маань бас эхнэр маань ч гэсэн Бурханы үгийг хаа явсан газартаа харж байхын тулд гэрт ялангуяа гэртээ байж хата одоо энэ тэнд өөрийнхөө унтдаг өрөө хувцас өмсгөр босоход л өөрт нь өмнө нь таарсан байхаар ингээд үгийг байрлуулах ч юм уу тэгээ Бурханы үгийг байрлуулах ч юм уу зарим хүмүүс бол одоо залбирдаг тэр газартаа үг ингээд өөрийнхөө чэйжлэхийг хүсэж байгаа үгнүүдийг ингэж одоо наасан байх жишээ нь ч юм өөрсдөө хамгийн харж одоо хардаг гэртээ орж ирээд харж чадах орж гарахтаа харж чадах галтгоонд байж захтаа шууд харж чадах тэрл хэсэгтээ бас ингээ Бурханы үгийг байрлуулсан байгааг би олон удаа харж ирсэн. Энэ бол бас Бурханы үгээр дамжуулж эзэнтэй ойр байх гэсэн тийм орлого байсан байна. За тэгвэл Библиэд одоо Бурханы хүсэл бичигдсэн байдаг гэдэг бид нар бас бодох хэрэгтэй. Тэгээ түүний үгийг судлахгүй бол түүний хүслийг хэлэх гэж байгаа үгийг нь бид нар яаж мэдэх вэ гэж. За одоо Бурхантай бид нар яг Бурханыг бид нар ингээд нүдэрээ хараад тэгээ одоо харах боломж байгаа. Бурханы одоо Бурхантай ингээд бичлэн уулзах боломж хэрвээ бидэнд өдөр болгон байдаг бол бид нар түүнээс шууд үгийг нь шууд сонсож болох юм. Гэтэл Бурхан болвол хязгааргүй оршигч юм. Бид нар дэндүү жижигхэн өөрийнхөө ертөнцтэй. Тэгээд бид нар өнөөдөр Бурханыг нүдэрээ харж чадахгүй байна. Гараараа барьж түүнийг чадахгүй байна. Энэ тохиолдолд тэр амьд оршигч Бурхан өөрийнхөө оршин буугдыг илэрхийлж тэр өөрийнхөө хамаг сэтгэлийг бидний төлөө гэсэн зүйлүүдэд илэрхийлэхийн тулд Бурхан Библийг бичиж үлдээсэн гэж бид нар ойлгож болно гэсэн. Тэгвэл түүний юу хүсэж байгааг мэдхийг хүсье гэвэл бид нар Бурханы үгийг буюу Бурханы өөрийнх нь хэлсэн үгнүүдийг судалснараа уншснараа түүнийг одоо амьдралдаа хэрэгжүүлэхээр дагснараа тэр түүний хүслийн дагуу амьдрч түүний хүслийг мэдэж болно гэсэн. За Бурханы үг зөвхөн үннийг өгүүлдэг хэрв одоо энэ үннийг мэдхгүй бол хэрхэн үннээр амьдрах вэ гэж одоо Петр дагалдагч хэлсэн ба. Энэ 1-р Петр одоо 1:12 дээр бас энэ тухайд урдсан баг. Тэгээ та бүхэн дараа нь олж уншаарай. Тэгвэл Бурханы үг бол зөвхөн үннийг өгүүлдэг. За тэгвэл бид нар одоо үннээр амьдрья гэж
үнэн болон сүнсээр мөргөгч байя гэвэл тийм ээ Бурханы үннээр амьдрья гэвэл Бурханы үгийг бид нар уншсанараа бид нар үннийг олж мэднэ гэсэн. За Бурханы үг амлалт учраас амлалтыг нь уншихгүй бол хэрхэн бидний амьдралд тэр амлалт нь хэрэгжих юм бэ? Амар тайван биш, гонигтай, асуудалтай бол Бурханы үгийг сонсоогүй бас уршиг байдаг. Тэг бэрхшээл тохиолдоход, сорил тулгархад, Библийг мэдхгүй бол Есүсээс хүндэрж гэмт унахад саадгүй болно. Өөрөөр хэлбэл одоо Бурханаас хүндэрнэ гэсэн санаа байж байгаа. За тэгэхээр сүүлийн өдрүүдэд бас ингээд юм гаж буруу сургаалтай хүмүүс маш их итгэвтэйгээр одоо ингээд Facebook дээр ажиллаж байна гэж. За одоо ингээд нэг тэр гаж сургаал гэдэг юу хэлээд байна вөхтөр Бурханы үгэнд яг одоо хүн хэрхэн яаж аврагдах талаартай зөвхөн итгэлээр үйлсээрээ биш итгэлээрээ нэгүслэр бид нар аврагддаг тухай хэлсэн байхад тэрийг хэрвээ бид нар уншаагүй мэддэггүй байвал тэр гаж сургаалтай хүмүүс бидэнд одоо Библийг тайлбарлсан Библи судлал гээд өөрсдийн гаргасан тэр одоо санаа онооныхаа дагуу бидэнд заагаад бид нар зөвхөн тэрийг сонсвол бид нар тэрэнд итгэнэ гэсэн. Тэгснээрээ бид нар Бурханы үгнээс гажаал явна л гэсэн үг байхгүй. Тэгэхээр тийм болохоор бид нар өнөөдөр Бурханы үгийг уншиж үнээр сайн тэ одоо мэддэг байх хэрэгтэй. Тэгээ Библиэлд одоо зөвхөн өөртөө таалагдсан зүйлийг л уншаад байвал бид нар Бурханы үгийг одоо бүрэн ойлгож түүний хүслийн дагуу бүрэн алхаж гიშгэхгүй гэсэн утгатай. За тэгээ одоо миний одоо нэлээд бас баг залуу байх үед манаас Монголд байсан цуглааныхан маань ингээл хүн болгонд орурна харь илээр арих иш үзүүлгийн араас хөөцөлтөхтэй одоо үзэгдэл зүүд одоо эсэн шиг тийм л бид нар бол залуу хүмүүс учраас хөөж ингээд туршиж ингэж явсан байгаа. Гэтэл эцсийн эцтэй Бурханы үг л ерөөсөө энэ бүгдээс хамаагүй илүү байд юм байна. Бүр бидэнд хамгийн хэрэгцээтэй зүйл байд юм байна гэдгийг би ойлгосон ба. Үгийг одоо зааж одоо насан туршдаа заасан хүн байлаагаад тэгээ түүгээрээ тэр хүн одоо Бурханы одоо тааллыг олно гэсэн юм байхгүй шүү дээ. Итгэлтэй хүн л одоо Бурханы тааллыг олно. Тэгвэл тэр итгэл хаанаас ирдгүүл Бурханы үгийг сонссноор гэж байдаг. Бас уншснаар гэж бид нар ойлгож байна. Бурханы үгийг уншина гэдэг чинь бидний зүрх сэтгэл сонсож байна гэсэн үг. Тэгвэл зүрх сэтгэлд маань сүнсэнд маань сонсогдож байгаа тэр үгээр тэр одоо итгэл бий болдог. Хүнд одоо итгэл ирдэг. Тэгвэл тэр итгэл нь Бурханд таалагддаг гэж хэлж байна гэсэн санаа аж. Тэвээс яагаад энэ хэсэг рүү орсон гэхээр одоо ингээл интернетэд янз бүрийн зүйл ингээ постууд тавьж бичиж байгаа хүмүүс өөрсдөө зөвл гэж бодоо бичээд байгаа. Гэтэл яг үнэндээ бас тэдний нэг талаасаа үнэн зөв юм бичиж байгаа юм шиг бол нөгөө талаасаа Библиэлд байдаг яг тэ бидэнд хэлж үлдээсэн заасан зүйлүүдийг нэг талаараа зөрчиж нөгөө талаараа нөгөө нэг хэсгийг нь өвүүлгэн гаргаж ирж байгаа. Гэтэл энэ бол тийм сайн зүйл биш ээ. Энэ бол зөв биш гэж би бодож байгаа. Одоо яг ингэж ойлгоосоо гэж би хүсэж байгаа. Хизээч тийм ээ. За 50% худалдаа үнэн гэж хизээж байдаггүй. Тэн дотор юм худал зүйл орхол юм болвол энэ худал бол 1% одоо худалдаа үнэн гэвэл энэ цэвэр үнэн байж чадахгүй. Тэгээ үн шиг өнөөдөр 100% юм бүрэн байх хэвээр тэр зүйлээс бид нар 10%, 20%, 30%, 50% нь авч хайчаад энэ л зөв юм а гэдээ энэ л бүрэн бүтэн мэдээлэл юм а гэдээ ярих юм бол энэ бол юм одоо өрөөсгөл тий одоо нэг талыг барьсан тийм одоо номлол болж хуурна. Тэгэхээр одоо жишээ нь одоо интернетээр ингээл маш их тийм хүчрхэг юм мессежүүд өгөхийн тулд зөвхөн Библийн нэг талыг ингээд яриад зөвхөн одоо тий одоо нэг баяжхын теологи гэдэг шиг зөвхөн одоо чи ингэнэ чи ялнаа л гэд ингээд байна. Гэтэл үнэндээ Бурхан бидний амьдралд бас заримдаа өвчнийг зөвшөөрдөг гэдгийг санах хэрэгтэй. Йовын амьдралыг бүгдээрээ санацгаая. Төгсгөл нь дандаа Йов шиг төгсгүй байсан ч гэсэн бидний эцэст бид энэ одоо дэлхийн амьдралаа дуусгахад Бурханыхаа өвөрт очно гэдэг санаар өнөөдөр зарим хүн насан туршдаа магадгүй боол байхаар ядуу байхаар дуудагдсан хүн байж болно.
Бүгд баян байхын төлөө дуудагдаагүй. Бүгд ухаантай байхын төлөө дуудагдаагүй. Бүгд эрх мэдэлтэй, дарга, амжилттай нэгэн байхын төлөө дуудагдсан гэж би итгэдэггүй. Библи угаасаа бидэнд тэгж хэлээгүй. Харин Библиэлд гарч байгаа Бурхан биднийг хэлбэршүүлж, дуудаж, сонгосон тэр зорилго нь тэр өөрийнхөө хүслийн дагуу биднийг хэрэглэхийн тулд юм аа. Тэгвэл өнөөдөр хувь хүн нэг болгоны амьдралд Бурхан яг түүнийг хэн байгаасаа, хэн байлгахыг Бурхан хүсэж гэнэ үү? Тэр хүслийн дагуу амьдрахаар өөрийгөө Бурханд өгөх гэдэг нь Бурханы үгийг бүрнээр хүлээж авч байна гэсэн санаа. Тэгвэл Библийг бүгдээр эхнээсээ нь эцэс хүртэл нэг инч гэлгүйгээр бид нар яг одоо бүрэн бүтэн байдлаар нь уншиж хүлээж авч дагцгаая гэж би тавхныг уриалж зөвхөн нэг хэсгийг бариад битгий яриа. Зөвхөн нэг ишлэлийг, зөвхөн нэг бүлгийг бариад Библийг тайлбарлах гэж Бурханы талаар ярих гэж битгий оролдоорой. Энэ бол үнэхээр өрөөсгөөл нэг талыг барьсан хит явцуу үзэл явж байна гэсэн санаа аж. Тийм учраас бүгдээ болгоомжтой байцгаа. Тэгээ Библийг сайн уншихгүйгээрээ болж, Библийг бүрэн уншаагүй, бүрэн итгэлээр хүлээж аваагүйс болж хүмүүс янз бүрийн байдлаар хуурдж байна. Тэгээд ингээд одоо хүмүүс солиуд нь дуртай байдаг. Солиуд буюу одоо нөгөө одоо баяр ёслолын үеэр одоо шинэ өнөөдөр гэхэд бол ялалтын баяр гэл бид нар одоо энд одоо юу яаж ялалтын баярын төр солиуд дээр ямар энэ Америкт буудах биш тийм ээ. Тэг харин одоо яадаг чинь Оросд бол маш сүртэй тэмдэглэж байгаа бах. Тэг карантин болоод нэг хэр зэрэг байсан бол доо би сайн мэдгүй. Тэг нөхөж үзэндэл гэж бодож байна. Тэгээд энэ ялалтын баяраар бууддаг тэр солиуд бол төр зургийн л зүйл. Энэ өдөр болгон харагддаг зүйл биш шиг өнөөдөр бид нар өөрсдийн амьдралдаа байнга одоо ингээл өдөр болгон ингээл ялсан амжилттай байх нь одоо биднэрт таалагдах боловч энэ үнэндээ Бурханы хүслийг биелүүлж байгаа юу үгүй юу гэдгийг бид нар нухацтай харж энэ дээр иргэн бодох ёстой шүү. Тэгэхээр зэрэг сайн муу алив зүйл таны амьдралд ирж байгаад хэрвээ энэ Бурханы хүссэн зүйл мөн эсхийг та мэдхийг хүсвэл Бурханы үг рүү шунгаж ороор. Бурханы үгийг уншаарай. Бурханы үгтэй ойр байгаарай гэж та бүхнийг үнэхээр уриалж байна. За тэгвэл Бурханы үгтэй нөхөрлөгөөсөө болж бид нар Бурханаас хүндэрдэг байхын, Бурханы хүслийг мэдэж чадахгүй болох нь, Бурханы одоо үг үннийг өгүүлдэг юм бол зөвхөн үннийг өгүүлдэг бол энэ үннийг би мэдэхгүй бол яаж би үннээр амьдрах вэ гэж. Тэгээ ингэж амьдрч чадахгүй нэ шүү дээ. Бурханы үгэнд бас амлалтууд байгаа. Тэгвэл би Бурханы үгийг уншихгүй бол тэр амлалтууд нь яаж бидний амьдралд хэрэгжих вэ гэж. Тэгээд сэтгэлдээ, сүнсэндээ, амьдралдаа амар тайвныг үнэхээр хүсхийг хүсэж байгаа. Тэгээ одоо авахыг үргэлжтийн байгаасаа гэж хүсэж байгаа. Бурханы үгийг унших хэрэгтэй. Бурханы үгийг уншихгүй бол одоо Бурханы үгийг сонсохгүй бол Бурхан бидэнд хэлж байгаа тэр үгсийг бид нар сонсохгүй бол бид нар хэрхэн амар тайван байж гонигтай байдлаасаа асуудалтай байдлаасаа бид нар яаж салж чадах юм бэ тийм ээ. Бэрхшээл тохиолдоход сорилт тулгархад Библийг мэдэхгүй бол Есүсээс хүндэрч бид нар гэмд унахад ерөөсөө саад тодгор байхгүй гэж хэлсэн. Библиэд нөхөрлснөөр бидний чухам ямар одоо үр дүн байна. Библийг улам Бурханыг Библиэд нөхөрлснөөр Бурханыг улам илүү таньж ойр дотн харилцаатай болно. Тэгээ бидний амьдрал гэрэл гэгээтэй болно. Түрүүн бид нар бас сонссон тийм ээ. Иохны 8:12 дээр тэр үг болох Есүс би бол ертөнцийн гэрэл гэж хэлсэн ба. Тэгвэл энэ үгийг бид нар үгийг уншсанараа Библиэд нөхөрлснөөрөө бид нар бидний амьдрал гэрэл гэгээтэй болно. За Давид хааны одоо дуулал дээр дуулал 119-ийн 105 дээр таны үг бол миний хөлдөх дэнлүү, миний замдах гэрэл минь юм а гэсэн ба. Өдөр бүр ин харанхууд нүдэн анаад амьдарч байгаа юм шиг тийм ээ. Одоо яг нэг цагийн дараа юу болохыг би мэдэхгүй шүү дээ. Хэдхэн минутын дараа, хэдэн секундын дараа юу тохиолдох ч би тааварлаж чадах боловч яг би 100% мэдхгүй байгаа бол тэгээ бид нар яг харанхуу дотор нүдэн айнаад явж байгаа хүнтэй яг адилхан, тэмтрээр явж байгаа хүнтэй адилхан. Тэгвэл харанхуу донд бид нар сайн харж бас нүхэн дуунах гэж байна уу, чулуунд бүдрэх гэж байна уу, үгүй юу гэдгийг мэдхийн тулд бидэнд гэрэл хэрэгтэй.
Тэгвэл энэ одоо яг энэ дуулал 119-ийн 105 дээр хэлж байгаа шиг таны үг бол миний хөлдөгтийн лүү миний замдах гэрэл гэж хэлсэн шиг Бурханы үг бол бидний амьдралыг гэрэлтүүлэх гэрэл юм а гэж би таныг мартахгүй санаж байгаасаа гэж хүсэж байна. За үг бол тийм үг бол Бурхан. Тэгээ үг дэлхий дээр амьдарч байсан. Энэ Есүсийн тухай ярьж байгаа. Тиймээс бидний амьдрал тохиолдог бүх зүйлийг Бурхан мэддэг учраас асуудал бэрхшээл бүрийг бидэнд шийдэж өгөх чадaltaй. Тэгээ Библи бидний амьдралын бүх хүрээг хамардаг ба ойлгоход энгийнээр бичигдсэн. Биднэрт зориулж бичсэн учраас хэлж байгаа учраас. За одоо ингээд англи хэлний Америкт одоо байгаа хүн зон одоо хэрвээ бид нар энэ одоо нутгийн яг энд төрсөн энд ингэж одоо удмаараа амьдарч байгаа энэ хүмүүс одоо ялангуяа жоохон одоо классик гэх юм уу тэр англи хэлээр ярьдаг хүмүүстэй бол энд одоо ирээд нэг олон жил болоогүй анханасаа энэ одоо англи хэлийг нэг шимтэн судлаж бас цаашдаа ч нэг ахтар сурыг гэж бодохгүй байгаа хүмүүсийн хувьд бол яг тэдэнтэй яг тэр хэлээр нь ярихад бол ойлгоход үнэхээр хэцүү. Тэгсэн мөртлөө энд ч одоо 9 шидийн одоо үндэстэн одоо цагааш нар амьдарч байна. Хоорондоо хизээч уулзаагүй хоёр одоо цагаач тийм ээ. Тэд нэр ингээд уулзалтаад тэгээд өөрсдийнхөө одоо нэг мэддэг англи хэлээр ярихад бүр ингээд 100 байтга 1000% ойлголцсон. Тэгээд хэлнийх нь төвшин адилхан тэгээд одоо сэтгэж байгаа нь адилхан, илэрхийлж байгаа нь адилхан учраас нэг маш сайн ойлгодог. Тэгвэл Бурхан тэр яг өөрийнхөө тэр бүр ингэж бүх мэдлэгээр бидэнд ярил бид нар хизээж түүнийг ойлгож чадахгүй байх. Харин энэ дэлхийд бидэнд тэр өөрийнхөө үгийг бичиж үлдээснээр яг ингэж Библи болгосноор энэ нь тэрийг бид нар уншаад ойлгохын тулд Бурхан маш энгийнээр бидний ойлголтод үнэхээр яг ойлгоцод тааруулан бичсэн юм байна. Тэгэхээр тийм учраас бид нар Библийг одоо ойлгохгүй байна гэж ярих бол айгүй хэцүү зүйл. Яг нь Христэд итгэсэн цагаас эхлээл бид нар Бурханы ариун сүнс биднийг дүүргдэг. Бурханы ариун сүнснээс тусламж гуйхад Библийг ойлгоход Бурхан бидэнд тусалдаг. Бас хэн нэгэн бас амьдралынхаа туршаатай одоо туршлага болон Библийн одоо мэдлэгтэй хүмүүсийн хувьд бас дөнгөж суралж байгаа хүмүүс зааж өгж байгаа. Энэ бол бас нэг Библийг сонсох нэг арга юм. Тэгээ Библи бидний амьдралын сурах бичиг юм аа. Тийм учраас ариун сүнс бидэнд Библи уншихыг сануулж Бурхан эцгийн хэлж байгаа үгийг бидэнд ойлгуулж бат. Бурханы ариун сүнс туслахгүй бол Бурхан юу гэж бас бидэнд хэлж байгааг зөвөр ойлгоход бас хэцүү юм аа. За бидэнд янз янзын санаа бодол ингээл орж ирээл ит. Тэгэн зөв юм, энэ зөв юм уу, ингэчхүү, тэгчхүү гэсэн ийм санаа зовнол бидрийг байнга дүүргчээд. Харин Библи үнэн зөвийг ялгахад туслаж бас тайлбарлаж өгдөг. Бурханы үг бол биднийг амар тайван, баяр хөөртэй болгочихдаг. Тэгээ одоо би санд маа нэлээд олон жилийн өмнө би өөрийнхөө одоо буруу явсан тэ одоо бузармуу явсан явдлаасаа болоод сэтгэл маш их гонигтай болж Бурханаас ингээд жоохон холдсон. Тэгээ би нэг юм хол явмааргүй яг гэвэл би Бурхан байгааг дэ мэдээд байгаа мөртлөө итгээд байдаг мөртлөө тэгээ одоо намайг ер нь бол тоох уугүй юу гэсэн нэг тийм асуудалд орсон. Ийм байх үед тэгээ одоо нэг өдөр тэ одоо би за ер нь би ядаж дуулал ном уншаа гэж шийдсэн ба. За дуулал ном уншлаа, дууслаа, Исая ном уншлаа. Тэр Библи уншиж яхад яг тэнд ингээд Бурхан ингээд надтай ингээд яг надад ингээд ярьж байгаа тэр үгнүүдийг ариун сүнс надад өгч. Яг надад ярьж байгаа юм шиг. Гэтэл тэр чинь энэ дэлхийд байгаа сая хүмүүс энэ өнгөрсөн хэдэн мянган жилийн туршид тэгээ өчнөө 100 сая хүмүүс тийм ээ бүр тэрбумаараа өнөдөр уншиж байгаа. Яг нэг ижил зүйлийг уншиж байгаа мөртлөө яг тэр хэсэг надад яриад байгаа юм шиг тий. Тэгээ би тэр Бурханы үгийг уншиж байхдаа тэндээс одоо гарч ирж байгаа тэр үг миний бүр сэтгэлд энэ дотор одоо бүр ингээд миний сүнсэнд хурж би өөрөө ирэхгүй өөлж бүр эзний өмнө гимшээж тэгээ би бас ингээд тайвширч би бас баяр хөөргийг авч ирсэн. Тэгээд одоо дундад зууны үед одоо шашны юм гажуудал болоод
Тэгээ хүмүүс одоо гар дээрээ Бурханы үгийг унших тийм боломжгүй тэр байх үед ерөнхийдөө тухайн үед тэр сүмүүдийг ахалсан одоогийн католик сүм ба сүмүүдийг ахалсан одоо тэр удирдагч номлогч нар бол тэднэр л зөвхөн латин хэлээр Библийг унших боломжтой байсан байна. Тэгээ харин тэдний хувьд ард олонд одоо ингээд Библийг бас заримдаа ингээд жоохон тэр хүмүүс тааруулаад өөртөө тааруулаад ингээд заасан юмнууд гарсан ба. За тэгээд энэ нь бүр дамжраад он жил улраад ирэнгүүт бүр хүн айлгадаг нэг тийм зэвсэг болсон. Сүүлдээ өөрсдөө ч тэрэндээ баригдаад ийм л юм байх гэж бодсон маа. Гэтэл Библийн яг жинхэнэ тийм ээ одоо Библиэр дамжуулж Бурханы яг өөрийнхөө сэтгэлийг илэрхийлсэн тэр одоо эмоц, тэр хайр, тэр зүйлүүдийг төдийлөн хүмүүс мэдэрдэггүй амьдэрсэн байна л та. Тэгээд Германы одоо нэгэн залуу одоо Мартин Лютер гэж залуу нэг найзтайгаа залуу байхдаа их үүмэлдгэл нөхөрөөж тэгээ найзтайгаа одоо архитаас ууцсан буслаа димит тэнцээ явж байгаад нэг бороотод ингээд нэг гадаа явж исэн чинь аян буугаад яг хажууд нь явж исэн найз нь насварсан ба. Энэ нүдэн дээр нь найз нь насварснаас хойш тэр өөрөө Бурханаас маш их хайсан ба. Тэгээд тэр айцсаасаа болоод сүмд явахаар шийдсэн. Тэгээд одоо би ерөөсө буруу юм зөндөө хийсэн. Би одоо харин Бурханы өмнө би одоо нүглээ намжуулж би амьд баймаар байна. За тэгээд сүмд нэлээд хэдэн жил явсан. Тэгэл одоо хэл усанд суралцсан баах. Тэгээд одоо Библийг латин болон өөр хэлүүдээр унших тийм боломж түнд байсан ба. За тэгээд нэг удаа сүмийн одоо нөгөө тэргүүлэгч одоо лам гэх юм уу тэр хүн хэнийг Мартин Лютерийг чи энэ хуучин номын сан байсан газрыг ингээд цэвэрлэж одоо цэгцэнд нь оруулаа гэж даалгавар өгсөн. Тэгээд тэр нэлээд олон өдрийг тэн одоо хуучин номын санг янзлахад ингээд зориулсан ба. За тэгээд эцэст нь юу болсон бэ гэхээр тэнд хуучин номнуудыг ингээ одоо нааш чаасан зэгцэлж явахдаа нэг хуйлмал ном олсон гинэ. Дэлгээд уншсан тэр нь дуулал ном байсан. Тэгээд тэр дуулал номыг ингээд анх удаа уншиж үзсэн байгаа. Тэгээ уншиж явахдаа тэр Бурхан болвол энэрдэг, нэгүүлсдэг, нэгүслээрээ өршөөдөг. Тэгээд тэр хүний алдаа нүглийг, гимшсэн хүний алдаа нүглийг эзнийг ирж хайсан хүний алдаа нүглийг нь уучлаж, энэрэн хайрлаж, түүнийг эргээж өөртөө авч, босгоож, урамшуулж, ивэж, өрөөдөг гэдгийг нь мэдээд бүр өөрөө ирэхгүй тэр номын сан дотор ингээ хашгирж исэн гэж. Тэгээ би дуулал номыг энэ дөхөй би урд нь сонсч байсан учраас тэр одоо хэцүү байх үед дуулал номыг уншихдаа тэндээс би яг тэр яагаад тэр Мартин Лютер гэж залуу тэгж их баярлаад байсны учрыг олсон ба. Дуулал номон дээр бүр ингээд маш олон удаа тийм ээ. Эзэн бол сайн, түүний энэрэл хайр мөнхийг гэсэн үг гардаг. Тэгээ тэр үнэхээр одоо нүгэлтнүүдийг тэр нүгэлтнүүд хэрвээ гимээ гимшиг эргэх аваас тэр зөвхт нэгний төлөө ямар сайн зүйлүүдийг хийдэг үү? Тэр алдаа зөрчлөөсөө эргэж Бурханд одоо гимээ өчөж түүний өмнө нүглээ намжилдаг, өвдөг сүгддэг, түүнийг эрэлхийдэг нэг тэр хэрхэн ивэдэг вэ гэдгийг тэр уншаад баярлж байсан шиг миний зүрх бас ингэж Бурханы үгээр тэнхэрч байсан гэдэг би хэлэх гэсэн юм аа. Библийг олон удаа унших тусам яг хураар ундаалж байгаа тэр тариан талбай адил юм аа гэж. Тэгвэл Еврей номын 6-гийн 7 дээр хүн юу тарьснаа хурааж авдаг гэж. Тэгвэл та одоо Бурханы үгийг өөрийн амьдралдаа тариул Бурханы үгээр ирдэг тэр бүр сайн сайхан болгоныг тэр их агуу Бурханаас бидэнд илгээж байгаа ивэл өрөөлийг та хурааж авна гэсэн үг байна шүү дээ. Хэрвээ та хармыг тариул хармыг хурааж авна. Та өгөөмрийг тариул өгөөмрийг хурааж авна гэж Еврей 6-гийн 7 дээр хэлсэн. Бурханы үг хоосон биш. Тэр хизээж өөрчлөгдөшгүй учраас хэрв бид энэ үгийг итгэлээр хүлээн авбал амлалт бүрэн бидний амьдралд биелэх учиртай. Бурханы үг амьд хурц. Тэгээ хоёр талдаа эртээ одоо илд адил гэж. Хурц. Тэгээд хүчтэй юм аа. Хүний дотор байгаа бүхнийг илчилдэг гэж Библиэлд хэлсэн. Еврей номын 4-р бүлгийн 12-аас 15 дээр их байсан.
Тэгвэл сорилт тулгархад Библийг сэтгэлдээ оруулсан бол гим дуналгүй ялал байгуулж бид нар бат зогсож чадна гэсэн. Тэгвэл бид нар амьдралдаа хэрэгжүүлэх зүйлүүд яг юу вэ? Библийг өдөр бүр бүгдээрээ нягтлан үцэцгээе. Үлс намын 17 дугаар бүлгийн 11-ээс харах юм бол Паул болон сайн мэдээний элчин нар Берой гэж хотод очимаа. Тэгээд тэд Есүсийн тухай сайн мэдээ тараахад тэнд хүмүүс энэ хүмүүс үнэхээр зөв ярьж гэнэ үү, буруу ярьж гэнэ үү, үнэхээр яг тэр бодит зүйлийн тухай ярьж гэнэ үгүй гэдгийг нягтлахын тулд тэд эзний үгийг өдөр бүр нягтлан үзэж байлаа гэж бичсэн. Тэгээ үүний үр дүнд маш их сууртай сайн багш дагалдагч нар тэгээ итгэгчид эндээс төрсөн юм а. Бас уншиж чаддаг тэр сэхэдэн гэж ярьд юм уу тийм ээ, боловсралтай хүмүүс ч гэсэн Христ рүү ирсэн тухай ярьж байна. Тэгээ бид бас сонсоод үйлдэгчд байх ёстой талаар Яаков номын 2 дугаар бүлэг дээр зөвлөсөн байгаа. Яаков гэж энэ хүн зөвлөсөн. За сонсоод үйлддэг байгаараа гэсэн. Тэгэд бас энд хэлэхдээ нэгэн хошин зүүрлэл ашиглаж хүн өөрийнхөө нүрийг толинд ингэж харж шалгачаад эргэхдээ ямар байснаа мартаж байгаатай адилхан тийм зүйлийг битгий үйлдээрээ Бурханы үгийг сонсчоод үйлдэгч байгаараа гэж хэлсэн ба. Тэгэхээр бид нар толинд харчаад энд муухай олж гээд арчдаг шиг Бурханы үгийг уншаад миний амьдрал, миний зүрх сэтгэл, миний хандлага, миний итгэлийн амьдралд юу зөв, юу буруу байна гэдэг Бурханы үг яг тол шиг бидэнд харуулад өгнө. Бид амьдралдаа ийм өөрчлөлт хэрэгтэй гэдэг Бурханы үгээс уншсан бол бид түүнийг амьдралдаа хэрэгжүүлэгчд байх тухай ярьж байна. Бурханы үг надад чи тэр нэг уучлах ёстой гэж хэлж байгаа бол сануулж байгаа бол бид тэр нэг уучлах ёстой гэсэн утгатай. Сүнсэндээ Бурханы үгийн үр жимсийг бид нар суулгах ёстой. Үр тариад жимсээ хураах хүртэл тодорхой хугацаа шаарддаг. Тэгээд бид нар бол дандаа яардаг. Гэтэл үр тариад үр жимс ургацаа хураахын тулд бүхэл бүтэн зуны туршид бид нар яах ёстой вэ? Хүлээх шаардлагатай болдог. За тэгвэл бид нар төвчээртэй бас туйлбартаагаар Бурханы үгийг унших хэрэгтэй юм аа. За эцэст нь амьдралдаа ямар үр тарьснаа бид нар ингэж үзнэ гэсэн. Үр тарьсан бол энэ заавал ургах болно. За Библи уншаад ойлгохгүй бол бид нар Бурханы ариун сүнснээс тусламж гуйх хэрэгтэй. Ариун сүнсээ надад туслаач. Бурханы энэ үг үнэхээр миний амьдралыг өөрчилнө гэдэгт би итгэж, би энэ үгээр амьдарч, би энэ үгээр би Бурхантайгаа харилцаатай байхыг хүсэж байна. Надад туслаарай гэж ариун сүнснээс гуугаар ариун сүнсийг эзэн Есүс Христ энэ дэлхийд илгээсэн илгээх тухайгаа ярьж байхдаа би та нарт үнэхээр нэгэн сайн туслагчийг илгээнэ. Тэр ирэх нь үнэхээр сайн юм аа гэж. Тэгвэл тэр ариун сүнс бидэнд Бурханы үгийг уншаад ойлгоход, итгэхэд, хэрэгжүүлэхэд маань бас бидэнд туслах болно. Энэ сайн туслагчийн ачаар бид нар үнэхээр яг мөнхийн амьд ч хүрж байна. Бид нар мөнхийн амийн замаар ч алхаж байна. Бид нар Бурханы үг миний амьдралыг өөрчлөхийг бид нар харах болно. Энэ сайн туслагчийн ачаар. Тийм учраас ариун сүнснээс би таныг заавал тусламж гуйгаад Бурханы үгийг уншдаг нэгэн байгаасаа гэж хүсэж байна. За тэгээд Монголд бол сүмрүүгээ эрэхтэй цаасан ном буюу Библийг заавал авч очиё гэсэн тийм ураа гараад хүмүүс ингээд Библийг хэвэрцэн явдаг гэсэн маа. Тэгээд сүүлийн үед бид нар ингээд ухаалаг утассан дээр Библи сурлуулсан учраас бид нар сүмрүү зөвхөн уцтайгаа л орж байна л да. Тэгээд заавал гэж байгаа биш ч гэсэн энэнд нэг тийм маш тийм чухал тал байдаг. Тэрний үг дээр нэг цаасан Библи авч явахын чухал тал байд. За ухаалаг утаснаас бид нар яагаад бас татгалзаж Бурханы үгийг бид нар ухаалаг утаснасаа биш яг цаасан Библиэс бид нар уншааг бол цаашаа ухаалаг утас энүүгээр бид нар Библийг гаргаж ирээд уншлаа. За тэгэл тэр чинь бүхэл 2 цагийн турш сүм дээр бид нар уншихгүй шүү дээ. Тэгээ яг тэр тэнд хилэгдэж байгаа хэсгийг уншичаад тэгээ таны утас гартаа байж байгаа. Та тэр Библийн үгийг дахин хараад маш цөөхөн хүн тэр яг гаргасан Библиэс өөр зүйл рүү ордоггүй. Тийм судалгаа байж.
Тэгээ нэг жоохон ингээд ярьж байгаа сэдэв давтагдаад тэгээд миний ухаан санаа бас ингээд байж ангуудаан гэл нэг мессеж ирж гин мессежээ харлаа цааш нь үргэлжлүүлээд имэйлээ тэгээ одоо электрон шуудангаа шалгалаа цаашаа нэг банкны дансаа шалгачлаа цаашаа ингээд фейсбુક руу орлоо инстаграм орлоо тэгсэн янз янзын одоо ингээд бас яажсан гин тоглоомор санагддаг ч юм уу тийм ээ хин нэгэндlүү ингээд одоо мессеж бичих санаа төрдөг ч юм уу. Ийм байдлаар бид нар ингээд сатаарч бидний анхаарал сарних боломжтой юм. Яавас Библи авчрахын нэг тал нь бид нар одоо цаасан Библийг бариад ирэхийн нэг тал нь бид нар сатаарахгүйгээр зөвхөн Бурханы үг дээрээ л анхаарлаа. Библиэлд бол Бурханы үг л бичигдсэн ба. Магадгүй та өөр хуудас эргүүлэхэд эндээс өөрийг уншин түн дээр энэ дээр Facebook байхгүй учраас бид нар сатаарахгүй гэсэн. Бас нөгөө нэг юм та Библийг ингээ гартаа бараа явж хахад одоо гудамжинд, автобусанд тийм ээ таны эргэн тойронд байгаа хүмүүс тэр цума таны сүм чуулганы анд нөхөд ч гэсэн таныг хараад Библи авчирсан байна гэд танаас бас үлгэр жишээ авах юм боломжтой байгаамаа. За тэгээ анхны одоо 92 3 оны үед нөгөө Библийн уртлын тэнд бидний үед бидний хэрэгжилжсэн тэр ганцхан шинэ гэрээ одоо ном байсан. Тэр шинэ гэрээний одоо тэр ихний одоо нүүрний нэг юм гоё нартай тийм бас Бурхны үг бичээстэй байдагс. Тэгээ бид нар зураг авахлахдаа дандаа тэрнийг ингээл урдаа барьцсан ингээл зураг авах айгуу дуртай байсан. Тэгээ өнөөдөр Библийн нүүрэн дээрээс тийм зургийг аваад хайцсан өөр одоо Библи гарч ийна гэд тэглээгээд бид нар Бурхны үгийг уншихгүй байж болохгүй. Харин ямар ч байсан би одооний энэ Библиэд их дуртай өгөхтөр ариун Библи гэж бичсэн ба. Ариун Библи, ариун ном гэж тийм ээ. Ариун ном гэж ингэж бичсэн. Тэгээ энэ ариун номыг уншаад тэгээ одоо уншдаг бас үүний дагуу амьдрдаг гэдгээ бид нар бас харуулах гэдэг бол маш чухал зүйл байдаг. За тэгвэл хамтдаа эсэг зур залбирцгаая. Тэгээд Бурхан бидэнд өөрийн одоо амьд өгөө өгсөн бүгдээрээ талархъя. Бидний гар дээр Библи байна. Тэр өөрийнхөө үгийг өгсөн талархъя. Тэгээд бас бүгдээрээ Библийг уншиж судлахыг одоо амьдралаа хэв маяг болгохын төлөө залбирая. Ямар ч үед энэ зэвсгээ хэрэглэж муу сүнсийг эсэргүүцэн тэмцэж амьдралаасаа хөөн зайлуулахын төлөө залбирая.